Хүк шот орж ирсэн. Хоёр багтын бит топлаа сажилтны дедламыг дарж байгаа. Фингерн дээрээс шууд локиг унгасан. Орбон дээрээс цаадл дээр нь гарч ирээ. Сайтнсиг хийсэн. Грэвиг өмсгсөн. Хоёр багтын дрим койл. Хоёр корыг нь барьж авсан байгаа. Инфестик хийгээд тгээга бох. Багтаа дамжсан. Гарч ирээ зөвхөж хэлсэн. Өв гэж үтснээр тоглолт хийсэн. Нэг даацсан нөгөөт лайв стилэр унсан. Хилний хацаа юусэн. Мадрлын үед байлчих гэсэн мод. Тэ вэнинг рифтэн дээрээс орбон хийгээд алахгүй. Өөрөө өгчих магадгүй. Зогтох шаардлагатай байлаа. Зогтаачлаа. Top modais. Хонис ийж хөөсөн. Plasma pit удааш шуулж байгаа. No Mercy-с нэгтэй тав тамирчин. Underlord-ийн үед бол өлтигээ кастлчих та өгсөн. Orbit хийгээд чифтсэн. Оноос аттаа чиг Rocket-ээр Vision-д орсон байгаа. За шууд Viper Strike-ийг хийсэн. Hook shot. Line-ийг биш, Darkwing-ийг бол бариад авсан байгаа. Тиймээс Line руу хөөр. Line-ийн үед бол Stunning cooldown 1 секунд эргэж ирэх Stunning хийж байгаа цохиулаад онсон бол дээдлэлтэр нь явж ирсэн. Darkwing өрсөлдөгч багийнхаа спортыг унгаж чадсан. Дараагийн айтмын сонголтоор агним авах гэж байгаа төмийн хувьд бол үргэлжлүүлэн шилсээр байна. За, Pit of Madison дээрээс Cursed Cone 2 батрыг барьж, 3 батрыг барьж авсан. Гурвын гин одоо харин Terror Heights-ын дээрээс үүлгэж жагаад стант чадлаа. Хоёрыг нь шууд унгасан Beast Back болон даацлыг унгасан байгаа. Viper-ыг оруулж ирсэн давхар Impede-ын дээрээс хойд талд нь Fingry-г хийсэн. Ай. Бахтин ТП дээрээс маш гоё юмсэг дайныг автлаа. Яа, инвестэй байсан бахт дээр шууд хилний орлогоор ирсэн. Хүк шатн дээрээс. Гарч явах гэж оролдсон. Дотор нь байсан лайв стил гарч ирээд рейжиг дараа цохиж ирсэн болоод Койлн дээрээс бүрдэнгийн террор айцда зарвиг нь форстод өгч гаргалаа. Даацлыг бол унгаацсан байгаа. Хажуудлаас нь хэдж байгаа фингерн дээрээс бэдлам рейзерийг унгаасан. Цаад дээр пак маш удаанчтай гараад явахыг оролдсон. Вэни рифт дээрээс тогтож байгаа. Иргэж хараа жоохон дэмэж үзүүлчих гэсэн бодолтой. Би том малайсан дээрээс лайв стрим амтар аадын гэсэн бодолтой ороод ирлээ бүр. За ингээд орбон дээрээс вэнинг рифт цогтыг үзүүлээд бадарлын нэг кил байсан бол энд бямбаг бол бүгднийг зодоалчлаа. Ерөнхийдөө бол дайртлихийн өөртөөхөө илүүтэй үе дээрээ нэлээ удаа би хөдөлгөөл фармдаад байсан болохоор одоо радиантлихний зогсоохот нэлээд гэж бодсон доо. Рист бэк орж ирсэн. Тониосон. Хөөгд байгаа. Насаа эмэлтнээр Viper Strike орсон байсан. Cursed Crown Хойноос нь зогсон. Rage-ийг авч байгаа дуртлаас нь зогсоноор яс алдчих байгаа юм байна. Энэ дээрээс Viper Strike бактер орж ирсэн. Хойд хоёр батар Viper орсон. За GG-г зарлж байгаа хөө. BKB-г давцсан байгаа. Immortal-ийн Хойноос нь хөөж ирсэн болооч. Хилний хэрцаа 33.17. 23 хүнийг орсон зүйлтэй GG. Одоо болов. Контестийг амжих юм болов. Харагдаа. Хаурд ротор үүсгэхдээ бич нилийн баг фокус хоёр байх болохоор маань болох гэдэг юм даа. Крафт байгуулахаар харж байгаа шак хэсэг хийсэн энэ модных нь голоор нь гацлаа. Тут хэгс заавалын чиг хийсэн маш гоё аваад энэ шак хэсэг хийгээд имот тимиг барьж авсан. Beat of my life дөрөв матрыг барьж авсан. Хойноос нь старт дорныг идүүлж байгаа. Ротор байдсан дээр цаагаа панго байхгүй болоод давуудлаа болоод дайрлт байгаа. Гэхдээ темплар болон шамаа унтсан байгаа болохоор хойшоо зогтхийг идэл үзчихээн. Трафик хэсэж байгаа зодоод алчин нэвд бол өөрийгөө үгүй хийж гэхээр хоёр баатар импидэн дээрээс Road of Fighters хойноос нь Beat of Malays хоосон дээрээс нэг зөвхөн Star Storm байхгүй Fire Storm уучлаарай. За Pango-гийн үед бол эй тайны гайчлаа гэсэн чи Power Shot-ыг үлдэж галтж байгаа юм байна. 2013 гэсэн хэлж байна. За зарим зүрх голын дотор гадар явж исэн Red King Apex баттай. Нэг удаа унгаас өсөлтөгч багийн хүн ирж байгаа. Тэгээд ирээд эй Чама дэвэлта нэг хэксиг хийхсэн. Чаманы тав тэгэл болчихсон гэдэг. Пангогийн үлдээ хараад ирсэн өөрсдөө юу байдлаар орсон. Тэгээд энэ дараа ER-ыг ууг хэкс чи бэ. Гэтэ нэмж оруулах гэмэж байсан. Өөрөө шакт толж байгаа. Унж байгаа юм байна. Хийхний хэрцээ 22.13. За лайн дагэрч орч ирээд хүмүүс нь юмас хэлээд авсан. За панго ультимейтик хийсэн. Андерлорд бол шууд үлдээд хийсэн юм байна. Эндээс дотос арбан дээр нь тооцсон, өөрийг нь тооцсон батарей асаалтан дээрээс аёг нь бариад авсан. Хэчсэн байгаа гэж хэлсэн. Пингэн дээрээс аё онсон. Сваш бакет хоёр нь чамааныг гаргаж байгаа. Энэ хооронд темпларыг бол хоёр корн авчихсан. За андерлордыг 6 дараад гарч явах гэж оролдож байсан. Рейтинг өөрөө бол катан дээрээс нэг хийх гэсэн бол ингээд 5-1 гэсэн дайныг хийснээр тоглолт бол дуусах байгаа хаа. Гүтгэн. Яг окей. Станик хийсэн Сваш бактыг ойлгох юм болохоор баг бүгд тодорхой болж байгаа.
платнаас нь октид орд гэсэн ультимейтиг нийлгүүлсэн тоосыг хийгээд айлхаа хүмүүсийг дэмжсэн. Буцаад тавар хоёрын хүн ажилд хүн алаад байгаа хинч тоохгүй байна. Хаасбри үд вайбек хийгээд буцаад бууж ирсэн. Бууж ирсэн сноуборд гэсэн тайп тим ультимейтерээ тайны зөвхөн алсан боловч өөрөө дайбек болохын тодорхой. Цаад дээр эмот чимээ үрд одоо Swash Bucks байх болохоор үхэн бодгоо Aitman түргийсэн Orchidic хийгээ зохлох гэж байгаа гэж байна. Цойноос нь урсаа хөөсөн. Урсаа дисмплетиг дараад айлгаа тал руу илүү ойрхон оцсон. Сүүлч Astralstep гихтэн Sarge-тай урсаа олох хөөж байгаа. Ultra Kill-ийг хийчлээ. Голын зам дээр 5 баатар тоглосон Smoke Rotation явах нь тодорхой. Нөгөө талаас Dark Seer-тэй. Dark Seer-тэй тарахгүй бичээсэн. Өндөр дээр Dark Seer байгааг мэдсэн Voice Spirit талаас Alnar гэсэн явж байгаа Sarge-ийг хийсэн боловч Aether Knight-ийг оо ямчлаа. За ингээ Chain Stan-ыг үзүүлж байгаа цэвэрхэн нэг хилэг хийсэн. Нөгөө талаас DP ультига задахгүй байх уу гэсэн бодолтой байсан. Pango орж ирсэн ультиметри 3 баатар мөлдсөн бол DP-г ультимет орж ирсэн. За эндээс уурсагийн үед BKB-г дарсан боловч хараахан өсөлтөгч баатаруудыгаа барьж авч чадсангүй. Pango орж ирсэн 3 баатар дахиад мөлдсөн. Ультимет нь дууссан. Aether-ыг оноог өгөхдөө Shaxx-ын дээрээс нэг хилэг авахыг оролдсон. 2 баатарын MP-г хийгээд Line-ийг өгөл бол ирсэн байгаа. За цагаангийн үед бол ультиметэн дээрээс Ultra Kill-ийг хийгээд Kill-ийн харьцааг 16-16 нэг гуртны зэрэг 1K болгож тоглолтонд олоо. Багта даваатлыг авчирч өгч чадлаа. Болын тавар нэгийг авна. Хамаа. 6-аг бол тавар дээр. Хүмүүс яхан зоож байгаа. Хэгсцэн. Үржлүүд шакстсан болоод холтчлаа. Шакэлсийг хийсэн. Дайнд болоод. Вакуум орж ирээд 3 баатрыг барьж авсан. Пангог ультимейт харин гоё орж ирлээ. 3 баатрын өөлбөр гацсан өөрсдөг нь задж байгаа. BKB дарсан байгаа урсагийн хувьд хаскрыг хойж байгаа далсан. Войсбрид орж ирсэн. Шинхэ агнийн дэрэсээ. Хоёр удаагийн сайлэнс тайник дуусгасан. Тайник радиасаар алдсан байгаа рэдкийг дараагийн таргет болох урсаг болоод хөөгд гисэн. Smash Bucket урсаг ивэлсэн. Урсаг болоод ивэлээс нь бууж ирэхэд нэг хит карт авсан. Мүүгийн үл трипл хил шаардгүй байгаа түүний хувьд лайн сорлуулах юм бол өөрөө манаг болсон. Төрөх боломжгүй болоод байна. Радиасан дээрээс ультра хил войсбрид хойдлаас нь орж ирнэ. Войсбрид орж ирсэн. За войсбрид орж ирээд эйтрэм надараа бадралыг барьж аваад үргэлжлүүлээ лайныг алдсан байгаа. Тэнд бол TP аутыг хийж исэн Банго болон Рейдкин гарч явсан. Giant Task-ыг хийгсэж байгаад алдчихлаа. Арай хойш нь тоосцсон байгаа Рейдкингийг. Тэгээд дөрвийн гол орж байгаад алхий гэсэн бодлоо. Normal Punch үнсийг нь гаргаж ирээд өөрийнх нь залуутыг алдсан. Void Spirit орж ирээд дөрвөн баатарын Silence Disintegrate-ийг хийсэн. Дахиад Silence гэсэн чинь өөрөө Silence болсон. BKB дарсан. Giant бол Рейдкингийг цохиод байсан урсаг алж байгаа Avalanche-ийг хийсэн. TP, EULC-ийг хийсэн, бууж ирэхдээ Spirit Cypher-ыг ашиглах боломжтой Disintegrate-ийн дээрээс 2 баатарыг барьж авсан. Өөрсдөгийн Silence-сэн Lotus-тай байсан урсаг нь олоо EULC-сэн байгаа. Хамтдаа үйлдэгдсэн. За ингээд Astral Step-ийн дээрээс Aether нар урсаг нь алсан. Edge-тэй байсан урсаа 2 үхэд Smash Bucket-ийн дээрээс Snowball хүнээ аварсан. Үргэлжлүүлээ TP-г алдах гэсэн бодлоо. TP-ийн хувьд бол BKB-г дарж байгаа Shiva-г дараад авч явах гэж оролдсон. Үргэлжлүүлээ эргэж хараад Swarm-ыг хийсэн, Siphon-ыг хийх гэж оролдлоо. Hex-энд орсон. Хэгсэн дээрээс Shaxx-ийг хийх болов гэсэн чинь манаагүй юм байна. Glimmer KB-г дарсан. Эргээ тарсан Astral Step, Resonant Pulse, Kill-ийг нь дуусглаа. Mega Creeps болох сүүлчийн лээ. Шамаа, оо, шамаа refresh-тэй болсон. Хоёр ultimate-ийг заасан. Гэтэ Vika-га хашцсан. Vika-г гутлаа доош нь оруулсан. Ээ, халга. Ээ, vacuum-д гаргаад ирсэн. Normal Punch-ийн дээрээс шамааг гаргаад ирсэн. Glimmer KB-г оруулсан бол ажилтлаар нэг KB дарах боломжтой. TP-ийн хувьд бол ultimate-ийг дарсан. 3 баатар Spirit Cypher ажилтлаас нь Mortal Jim орж ирээд шууд ультимейтэн дээрээс 2 баатарыг мөргсөн, Disintegrate-н дээрээс 1 баатарыг стампсан. Урсагийн хувьд бол ультимейтийг дарсан байсан. За, Air Shock-ын дээрээс ультимейтийг нэмж дараад BKB-г дарах боломжтой. Hex түлцэн бүүж байгаа урсаа BKB-г дараа зовхгийг оролцсон. Tasker орж ирсэн ультимейтэрээ зогсон. Ice Shard-аараа харсан, эргэж хараад 2 цөхөд алдсан. Omni Slash King Dark Seer-ийг болоод зөрүүлээд алдсан. Void Spirit-ийг болоод эргэж хараад зогсон. Void Spirit-ийн Edge-с нь унсан, буцаж гарч ирсэн Void Spirit. Багийнх нь хоёр бүх аль хэдийн унсан байгаа. Shaman болон Tasker байхгүй, Aether-нтайг унсан. Avalanche Task Commander-с Abyss-ийг хийж гад Red King-ийг унгасан. За энэ Pango юм бэр, Pango-г унгасан. Йоо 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 йоо. Урсаг болоод Disarm-ыг оруулж гад үгсэн. Toss-ийг хийсэн. Toss-ын дээрээс гарч ирэхэд нь алж байгаа. За ингээд Red King болоод унж байгаа юм байна. Эргэж хараад зодлох шаардлагатай. Disintegrate-ийг хийгээд гарч явах боломжтой. EULC-ийг хийсэн. Бууж ирэхэд нь Shiva-гаараа улаашруулсан. Sarge-ийг хийсэн. Урсагийн цохилт attack speed нь өндөр байлаа. Mega Creeps хийсэн ч гэсэн Radiant нь болоод дайн дээр ялцлаа. За гол Shot Void Spirit одоо тагцэрийг бариад авсан. Abyss-ийг хийх гэж авсан. Lotus Orb хойноос нь Evil-ийг өмсгөхөд хүндийг бол аварсан байгаа. Evil-ийг хийгээд урсаг одоо тайлцсан. Бууж ирэнгүүт BKB-г дарсан. Ultimate нь байхгүй болсон. Холын хаал өшгөлтөн байгаа. BKB-г нь кайлцлаа. BKB-г дарсан. Ultimate-ийн дээрээс 2 баатыг хөөж исэн.
Snowboard-ын дээрээс гараад ясаа хажилтнаа аюун диск нь уншицсан байгаа. Abyssal Blade гэж яагаад Red King-ийг дахиж нэг удаа унгасан. Red King-ийн хоёр дахь хөвгөл тиймээс дүүний үед л үхэж байгаамаа. Зайндис Урсагийн хувьд бол тэр дөрвийг зөвхөн гэсэн дөрвөн баатар нийлээ зөвхөж байгаа. Siege Creep-ийг одоо хүртэл хамгаалсан хэвээрээ. Tiny, Deep Link-тэй, Arcane Link-тэй. Урса, Abyssal Blade-тэй чийстэй байгаа түүнийг бол Deep Link-дэрээс kill-ний орлогыг хийх гэж оролдсон. Deep Link-дэрээс Stun-ыг үзүүлсэн, Snowball-ыг аваад Stun-ыг хийх гэж байхад нь BKB гарсан. BKB-дэрээс нь ultimate-тэй байхад нь холын хол зүйлээр дахиад тайлцчихлаа. Cheese-ийг гарсан, Silence-сэн энд бол Red King болсон байгаа. Red King өөрийнхөө ultimate-ын дээрээс дахин дүр нь хойшоо болсон. Evil-ийг хийсэн, Bullet-ийг давлын тоосыг үзүүлсэн. Silence-ийг бол timing-ийг нь алдчихсан. Spirit Siphon дагаад пүүжигээ дахиад тоосцсон 25 level түлцэн. 3 удаагийн тоостой 3 л ингэ хийж байгаа Red King-ийг унгасан. Red King-ийн хувьд dive-back болж байгаа. Хажууд нь урсаа өгсөн. Урсагийн хувьд бол buyback байхгүй. 2 corn, 2 carry байхгүй болсон. 2 талаас нэг талаас tiny байхгүй. Энэ орн tower 4 дээр наа шава. Шава орж ирээд. Йоо. Шава орж ирээд. Refresh-тэй 2 могоогоо зааж байгаа. Хойд дээр нь яг үндэ төвийг авчихсан байна guys.